Бөгөөд плей-офф шатанд өрсөлдөх хэрэгтэй. Одоо энэ Жан Тэмирийн давалтаар 2-1 тоглолт хийсэн. Я дөрөв явж байгаа холбоотыг гаргуулж явсан. Гэсэн тэрний сайхан оновчтой орохгүй байгаа даваацуудын нэг л дээ. Топ явсан. Ардан радсын довтолгоо. Чойж эсрэнгээ оновчтой дараалан хоёр хаалтыг амжилттай өрснөөр Тэмир Ардан радс хоёрын довтолгоо бас нэлээн төстэй довтолгоонууд байх болоо да. Я гэр цолмогийн хаалт. Кирилл Кранын хаалт буцаасан 2 м-аар тоглогч шиг хаагаад буцаасан. Батзүрийн хамгаалалт оновчтой болсон. Өөрөө 3 араас явлаа. Бушигсаа. 5 болдор гэстэй довтолгоо яваад одоогоос ондос Төлөвлөлт холбооны шилдэг легионер тоглогчоор шалгараад байна. Хасын довтолгоо. Амар дээр чойж гэрэл цолмогийн хаалт сударуулсан. Жан Тэмир холболт үүсгэсэн жаахан дутуу холболт юм. Нэг юм болдор эргүүлсэн. Бат Батзүр. Гэцэг давлалт. Отоос ичрээд давтыг оновчтой түж авсан дөрөв дээр холболт өгсөн инх хамгааллын довтолгоо. Чойжсрэн алдлаа. Батзүр 3 он авчихсан. Чойжсрэн хаалтаар 2 он авчихсан тоглож байна SG Ox. За энэ дээр хоёрын дээр аваад урд бас Эго Бесиков хаалт тоглохон дээр оруулж тоглох ёстой шүү дээ. Давуу тал 3 тоглогчтой. Нүдэр оновчтой амрын довтолгоо явсан. Чойжсрэнгээ хаад ирсэн довтолгооноор хамгаалалт тооцорсон. Чойжсрэн өнөөдөр шиг тун сайхан шилжиж идэг. Тоглогт хийдэг. Хаалт харагдсангүй хоёрын араас Аболүш довтолгоо. Соколов хамгаалалт. Араас Ардаа араас холбоод өгсөн араас Соколов. Байр цэгцтэй байна. Хагасын довтолгоо явцсан. Кирилл Кранын Гэрэл цолмонгоор довтолгоо хийж төгсгөлийг хийлээ. Гэрэл цолмон эхний 2 2 4 чинь тоглолтын тоглолтыг эхлүүллээ. Аболүшийн довтолгоо маш их сайн хаалтны голоор оруулсан хамгаалтнаас тарны дагавар явчихж байна. Я дараагийн тоглолтыг буян эрдэнэ авсан намын довтолгоо Гэрэл цолмон отгос ижрийн хамгаалалт. Сайн болсон 3 араас Соколов довтолгоо явлаа. Хаалтнаас оруулсан. Я хоёр Кранын Чойжсрэн довтолгоо уураад оруулсан урд үсийн хамгаалалт оновчтой. Арданацын довтолгоо явсан хаалтнаас оруулсан. Ташландын Арданацаас Төвшин баярын тэмүүгэн довтолгоон дээр орж ирж байна. За Чойжсрэн гарч ирээд довтолгоон дээр явуулчлаа. Тэмүүгэн давлаа. Араас инх хамгаалал явна. Хоёрын ар их гоё сударч гарч ирээд байгаа. Довтолгоогоос алдаж болохгүй. Батзүрийн довтолгоо яасан инх хамгааллын ард түмгийг Наранбаяр тогтоож авсан. Жан Тэмирийн тоглолт хэрэгтэй байна. Жан Тэмир тоглолтод хэрэгтэй байна. Тэмүүгэн довтолгоондоо явсан. За дахиад явуулаа. Абд шиг хамгаалсан. Отгон санжирын хамгаалалт. Соколов хуурлаа. Урд нь хураад нь гэж байна. Арагшаа татсан хамгаалалтыг сайхан мэдээж довтолгооны боломж их олон гаргаж ирж тоглолоо. Гэр цолмон А чойж эсрэг довтолгоо. За даваад хэсэг хийцэн 12 тоглогч халуугаа мэдэрсэнгүй давуу тал болсон. Амар дээр довтолгоо их сайхан өндөр явлаа. Нийт 17 он авсан байна. Нэгдүгээр оновчтой ирсэн. Инх хамгааллагын арын довтолгоо явсан. Гацар хаалтан дээр ирсэн. Чойж эсрэг довтолгоо. Гэр цолмон холбоо хоёр аль аль нь сайхан холбоо шүү дээ. Хоёр онын тэргүүл авсан. Инх хамгааллагын довтолгоо. Хоёр алтын гар төмөг Батзүр хамгаалсан. Өөрөө гурван араас явлаа. Ай ай за сэргээхээр довтолгоо тэр мэдрэх нэ өндөр тоглогчийн довтолгооныг. Хоёр араас инх хамгаалан сударч гарч ирсэн. Хаалтгүй явцаа. Хагасын довтолгоо. Кирилл Кранын чажил үсрэрлээ давуулт. Гой давсан Соколов талбайд хүрэг давсан. Инх хамгаалан довтолгоо явсан Кирилл. Я Жан Тэмир хамгаалан дээр хааж байна. Хоёр хамгаалалт оровчтой Батзүр 3 араас өгсөн. За нэг ордон хэсэгчдийг тун гоё өндөр зүйсэн. Ардан радсын давлалт. Хагасын довтолгоо гэрэл цолмон гадаа зэгцээ. Зэгцэж магадгүй Эгобег. Торн иргэдээ суулгаад орсон бөмбөг. Бас нам довтолгоо байхгүй. Зайтай холболтон дээр Ардан радсаас. Жантэмирийн хамгаалалт оновчтой болсон. Хоёр дээр тоглолт өгсөн Тэмүгний довтолгоо. Тэмүгэн орж ирсэн гэсэн хийлээ. 27 10 дугаар тоглолтын 3 дахь үеийг анхлаа байж болно. Гэхдээ авсан алдсан сет тоолох юм бол өнөөдрийн алдсан сет бараг SC Ox-ыг боломжгүй болгож мэднэ шүү. Хэлэлэг сайн баригдсан. За Батсүр 12 оноотой, Гэрэлсоломон 10 оноотой тоглож байгаа бол дараагаар нь Жантэмир 9 оноо, Шожисүр 8 оноо авсан байгаа юм байна. Натур Багсаас Энх Амгалан 13 оноотой тоглож байгаа бол Жантэмир мушгисан энэ автаас хангам боллоо. Намд довтолгоо байхгүй. Энх Амгалангийн довтолгоо. 3 араас Батсүр довтолгоонд орж ирлээ. 14 1 төлөө гэж 11 3 холбоо болж байна. Маш сайн оноо явууллаа багийн хагас. Бусад тал дээр Соколов дээр, Крамин дээр төлөн таг солисон тохиолдолд бас Натур Багстай хожлын оноо хожил 10 10 болж тэнцсэн оноо тэнцэх нөхцөл байдал оноо толох боломж бол үүсч болно. 25 10 дугаар SC Ox хожил авсан байгаа. 2 дугаар хэчийн тоглолтод 25 17-оор Натур Багс төгсгөл хийсэн. ЕГБ-гийн довтолгоо явсан Амал хүчийн хамгаалалтнаас гарлаа. Золбоо Арданаацас их хамгаалан за хоёр өндөр хаалт байсан. Ихэвчлэн сэтлээд орууллаа. Гэрэлсоломон яа хаалтгүй довтлох байсан юм да. Жигнорын тоглолт хангалттай байсангүй. Довтолгооны оноо, хаалтны оноо. ЭГБ Батсүр дээр хаасан. Дахиад явнаа. Оруулдаггүй. Амал довтолгоо явнаа. Баригдсангүй. Соколов Краны хоёр төдийлөн тоглосонгүй. ЭГБ-гийн довтолгоо. Голын хатаар суулгаад болсон хамгаалалт оновчтой болсон Батсүр дахиад явсан хаалт хамгаалтны гартаа явуулаад тоглолтын төгсгөлийг хийж байна Батсүр.